За надад итэг гэд хэлэхгүй юу. За хэрвээ энэ зогсож байгаа майн гэрэл танд одоо ингээл өдөр болго надад итэг гэдэг та нэг өдөр надад дургуйч өрнө. Ягаад гэвэл би төгс хүн биш учраас, би бурхан биш учраас. Би таны бүх хүслийг гүйцэлдүүлж өгч чадахгүй байхгүй. Тийм учраас та нэг л өдөр за битгий хотлоо яриад аа гэж хэлнэ. Харин Есүс өөрийнхөө дагалдагч нар тэр өдөр болгоно л тийм ээ. Над итгээрэй гэж хэлдэг. Надад итгэсээр байсан нэг нь хүлээж авах болно л гэдэг. Мөнхийн амийн тухай ярьдаг, хожимын тэднийг аваачих тэр өөрт нь итгэсээр тийм ээ түүнийг хүлээсээр байсан тэр итгэгч нарын очих тэр мөнхийн улсын тухай тэр байнгын хүү сануулгыг хэлдэг байсан баг. Өнөөдрийн хичээлийн сэдэв бол надад итэг юм аа. Амен. Иохан номын 3 дугаар бүлэг дээр та бүхний маш олон удаа уншиж байсан нэгэн түүх байж болно. Өнөөдөр зарим нь анх удаага сонсч байж болно. Тэгээд та бүхэн уншиж өгье. Юудэг орхон Галил руу одоо Есүс дахин явсан байна. Есүс Самараар дайрч өнгөрөх болов. Самар гэж одоо нэг яг уг нь бол Израильчуудтай ер нь ойрхон төрөл. Гэхдээ яг бас тэр еврей үндэстэн шиг биш байгаа. Цус нь холилдсон тийм хүмүүсээс. За энэ ингээд тэр Самарын Сухар гэдэг хотод ирлээ. Энэ хот нь Яаков өөрийнхөө Йосефтэй өгсөн газрын ойролцоо байв. Яаковын худаг тэнд байжээ. Яаков гэж хүн болохоор энэ еврейчүүд, израильчүүдийн түүхэнд маш их одоо яг Израиль гэж үндэстэн бий болоход тийм ээ. Бурхан нэг Авраам гэж хүний үр садыг ашигласан баг. Тэгээд яг Авраам ерөөсө хүүхдгүй байсан. Бурханд итгэсэн учраас Бурхан түнд нэг хүү өгсөн, түүний нэр Исаак. Тэр Исаак нь ерөөсө 2 хүүтэй байсан. Нэг нь Исав, нэг нь Яаков байсан баг. Харин Яаковоос 12 хүү гарсан баг. Тэр 12 хүүтэй болсон. Тэгээд тэр 12 хүү нь Израилийн 12 овг аймгийн төлөөлөл болсон баггүй. Тэгээд тэр Яаков гэж энэ хүн бол израильчуудын хувьд, тэр еврейчүүдийн хувьд маш чухал хүний нэг байгаа. Энэ тэр хүний одоо угсан худаг гэдэг хүн болгон мэддэг. Тэгээд одоо бид нар бол бидний бас өвөг дэдс бүгд л мад аж ахуй эрхэлж байсан учраас худаг гэдэг бол маш чухал зүйл байгаа. За тэгээд Яаковын худаг энэ бол цөл газар. Ерөнхийдөө бол нэг цөлөрхүү газар. Тэгээд юм хуурай, эргэн тойрны нэг тэгтлээ ус гол ус урсаад байхгүй тийм газар байж байгаа. Энд бол худаг гэдэг бол ерөөсөө тэдний амин зуулгаад тийм ээ хамгийн чухал хэрэгцээтэй зүйл байгаа. Эндээс ус ундран гарч байгаа. Тэгээд тэд өөрсдөө ч ундаал мал хугаас тэндээс ус услан ундаалдаг байсан байна. Тэд бол энэ худгийг үнэхээр яг хаана байдгийг маш сайн мэднэ. Өдөр өглөөний сэрүүнд үдшийн одоо бас сэрүү унах үед хүмүүс хурж ирж худгаас ус авдаг байсан тийм заншилтай байж. За энэ нэгэн худгийн дэргэд Есүс дагалдагч нартайгаа хамт ирсэн байна. Аянд ядарсан Есүс худгийн дэргэд сууж энэ нь 6 дугаар цагийн үе байлаа. За 6 дугаар цагийн үе гэдэг нь болохоор зэрэг одоо өдрийн яг 12 цаг байгаа. Өнөөдрийн тооллоор бол тэгээд израильчуудын нэг Библийн гэсэн үг. Библийн тоол нь тэдний одоо 0 цаг гэдэг нь одоо бидний шөнийн 0 цаг чинь тэднийхаар болохоор өглөөний 6 цаг байхгүй. За тэгээд 6 цагаас 6 дугаар цаг гэхэр чи өдрийн 12 цаг болох гэдэг тийм ээ. Тэгэхээр эд халуун шатсан үе байна гэсэн. За эд халуун шатсан үед тэр Есүс худгийн дэргэд суусан байна. Самарын нэгэн эмэгтэй ус татахаар тэнд ирсэн. Есүс түүнээс надад уух юм өгөөч гэж гоо. Энэ үед шавнар нь хүнс худалдан авахар хот руу явсан байлаа. За өнөөх Самар эмэгтэй та юудэ хүн байж Самар эмэгтэй надаас яагаад уух юм гойно вэ гэв. Учир нь юудэчүүд Самарчуудтай харьцдаггүй байсан маа. Есүс түүнд хэрв чи Бурхны бэлгийг болон надад уух юм өгөөч гэж байгаа хүн хэн болохыг мэдсэнсэн бол чи түүнээс гуйхад тэр чамд амийн усыг өгөх байсан гэж альцсан. Тэр түүнд эзэн энэ худаг гүн танд утгах юм юу ч алга. Гэтэл та амийн усыг хаанаас авах вэ? Та бидний өвөг Яаковоос агуу гэж юу? Тэр энэ худгийг бидэнд өгсөн юм. Яаков болоо түүний хүүгүүд ч мал сүрэгч эндээс ундаалсан гэв. Амен. Цааш нь унших юм бол Есүс энэ аягнаас уух хүн бүр дахин цанга. Харин өөрт нь миний өгөх уснаас уугч хинч хизээж цангахгүй. Харин миний өгөх ус тэр хүний дотор мөнх амьд хүртэл ориглох булаг болно гэхэд эмэгтэй түнд эзэн тэр усаа надад өгөөч тэгвэл би цангахгүй. Ус утгахаар энэ дэрэг шаардлагагүй болно гэв. За энд зогсъё. Есүс тэр худгаас ус авахаар ирсэн нэг эмэгтэйтэй яриа өрнүүлсэн баг. Тэгээд уг нь бол одоо тухайн үед нэг тийм нэг сонин заншил тогтсон байсан байгаа. За одоо жишээ нь Солонгост байгаа монголчууд бид нар ингээд нэг тэнд одоо өөр
цагаанч биш, шарч биш арьстай хүмүүсийг юу гэж нэрлэдэг лээ? За харч биш арьстай хүмүүсийг юу гэж нэрлэдэг лээ? Манайхан халтар гэдэг. Тэгээд тэр хүмүүстэй нэг харьцахгүй шүү. Ер нь бол нэг харьцахгүй шүү. Гэтэл яг нөгөө бүр явсаар нөгөө бас тэр чинь ярьс өнгөний ялгаа тэнд гараад байгаа. Монголчууд бид нар магадгүй бас өөр монголчуудтай нэг төдийлөн харьцахгүй байсан өдрүүд байгаа шүү дээ, тийм ээ. Одоо л нэг жоохон гайгүй болж ирж байгаа болохоос урд нь бол эднэр бол адилхан л хужаа гэж. Гэтэл Есүс энэ эмэгтэйтэй ярьсан тэр эмэгтэй гэхлээр тэр одоо ёс заншлын хувьд хүмүүсийн дунд тогтцсон байсан тэр нэг юм ялгуур үзлээс болоод ингээд юм тогтцсон нэг юм сонин нэг одоо угшмал юм уу те нэг тийм ялзарсан заншлын үүднээс харах юм бол тэр эмэгтэйгийн гайхлыг төрүүлсэн. Та чи еврей хүн байж тийм ээ юудэ хүн байж самар эмэгтэй надтай яагаад ингэж харьцаж байгаа юм бэ гэж. Надаас яагаад уух юм гууж байгаа юм бэ гэсэн. Есүс юу гэж хэлсэн гэхээр хэрвээ чамаас ус гууж байгаа хүн энэ хүн тий чи түүнээс гоохот тэр чамд амийн усыг өгнө гэдгийг мэдсэн бол тий чи ерөөс дахид цангахгүй гэж хэлсэн. Нөгөө эмэгтэй юу гэж сэтгэж гэнэ вэ гэхээр надаас дөнгөсөө энэ худгаас усгүй утгаад өгөөч гэж надаас царай алдчихсан мөртлөө өөрөөс нь би гуйл надад мөнхийн амийг өгнө гэдэг бүр цангахгүйгээр тийм мөнхийн усыг өгнө гэж яах юм. Юугаараа гээгүүлсэн болоод энэ хүн ингэж одоо надад ингэж хэлж байгаа юм бэ гэж. Нэг бол тоглоомтой хүн, нэг бол маш их худалч хүн тийм ээ, нэг бол жинхнээсээ. Өнөөдөр бас Христэд итгэлийн талаарч гэсэн хүмүүстэй гэж боддог байна. Яг Христэд итгэснээр би юу олж авах юм бэ? Яг юу олж авах юм бэ? Тэгээд нөгөө сүмд ирнэ нөгөө намлагч нар юуны тухай ярьдаг мөнхийн амийн тухай. Есүсээр дамжиж ирэх мөнхийн амийн тухай. Ингээд болоо юу те. Би өөр юм хүсэж байна. Хүн болгон яг энэ итгэлийн талаар ингэж боддог. Харин Есүс энэ эмэгтэйд юу чухал болох талаар ойлгох хүсэжсэн гэдгийг би таныг бодож байгаасаа гэж хүсэж байна. За ингээд Есүс юу гэж хэлж байгааг бол энэ уснаас уух хүн бүр дахин цангана. Харин өөрт нь миний өгөх уснаас уугч хүн хизээч цангахгүй гэсэн. Есүс нэг онцгой ус байх гэдэг тийм ээ. Харин миний өгөх ус тэр хүний дотор мөнх амьд хүртэл ориглох болог болно гэж хэлсэн. Нэг л ийм онцгой нэг юмыг Есүс ярьж гэлсэн байна. Тэгсэн нөгөө эмэгтэй дахиад нөгөө өөрийнхөө сэтгэж байгаа. Ах тэр усыг чинь авчвал би дахиж энэ худаг руу ирэх шаардлагагүй болно гэж. Хамгийн сонирхолтой нь тэр эмэгтэй өдрийн тэр халуунд ямар ч одоо хин хүн ерөөсө гайхахаар нэг тийм үйлдэл хийж байгаа байхгүй. Бүр ингээ халуун шатж байхад тэр хол газраас тэр худгаас ус авах гэж ирж байгаа. Уг нь бол хүмүүс яддаг гэхээр өглөөний сэрүүн юм уу оройн үчийн сэрүүн унахад л ерөөсө хурж ирдэг. Яг бол амар халуун шүү дээ. Тэр халуунд хин ингэж өөрийгөө зовоо явах хэрэгтэй юм байна. Тэр бол яг тэр үеийн тэр хотны хүмүүсийн хийдэг зүйл байгаагүй. Энэ нэмэгтэй ганцаараа ирсэн шалтгаан байсан тул. Есүс түнд явж нөхрөө дуудаад энэ дэр гэсэн маа. Явж нөхрөө дуудаад энэ дэр гэсэн маа. Тэр эмэгтэй би нөхөргүй гэсэн. Есүс чи нөхөргүй гэж чи зүйтэй хэллээ. Учир нь чи 5 нөхөртэй байсан бөгөөд одоо чамтай байгаа хүн ч нөхөр чинь биш тул чи үннээр хэлв гэсэн баг. За одоо ийм эмэгтэйг өнөөдөр монгол хэлэнд юу гэж дууддаг вэ? Энэ эмэгтэй бол завхаа эмэгтэй. Самуун явдалтай эмэгтэй. Нөхөр шалдаг. Тэгээ нөхөрч биш тэр нь. Тэр магадгүй энэ олон эрчүүдээр дамжсан олон хүүхдүүд суулцсан нэг эмэгтэйч байсан байж бол. Бид нар ингээ зүгээр ингээ төрүүлээ уншаад шууд шүүхэд бол ерөөсө шүүмжлэхэд ингэж л харагдаж байгаа. Есүс түүний амьдралыг нэвч шовч мэдэж байсан. Яг үн шиг таны амьдралыг бүх зүйлийг тэр мэддэг байхгүй. Та нуугдаж чадахгүй. Эмэгтэй юу гэж хэлсэн гэхээр та чинь иш үзүүлэгч болохыг би харж байна гэсэн. Одоо монголчуудын хэл заншнаар одоо зүнж тийм ээ одоо зүм бэлэгч юм уу тийм хүн байна. Бидний өвөг дээдс энэ ууланд мөрөгдөг байсан. Харин та нар мөргөх ёстой газар бол Иерусалимд байдаг гэдэг шүтээ гэсэн. За самарчууд бас юудэчүүдтэй адилхан цорын ганц тэр Яве бурхныг хүндэлдэг байсан. Тэгээ Яве гэж одоо тэр нэр болохоор ер нь цор ганц л гэсэн утгатай нэр байгаа. Үг байгаа. Тэгээ тэр цорын ганц бүтээгч бурханд адилхан итгэдэг байсан.
Харин тэд ингээд цус холилдсон учраас бас тэднийг бас жоохон ингээд ялгуурлах үүднээс юудэчүүд тэдэнд юу гэж хэлдэг байсан бэ? Та нар хэрвээ бурханд мөрөглийг өргөх гэж байгаа бол Иерусалимд ирэх хэрэгтэй. Энэ бол ариун хот. Бурханы өргөө буюу сүм энд байдаг учраас та нар энд ирэх ёстой гэдэг. Тэнгүүд нөгөө самарчууд болохоор юу гэдгийг л тэр хол газар очиод тэнд очиод та нарт одоо нүд үзүүрлэгдэж ингэж те гадуурхагдаж байхад орвол энд хуучин бидний өвөг дээдс Авраам, Исаак, Яаков нар мөрөглийг өргөдөг байсан уул энчээ гэж. Бид нар энэ уулан дээр мөрөглийг өргөнө гэж. Тэгээ ингээд хоёр талд ингээд нэг тэнд ч мөргөх ёстой, энд ч мөргөх ёстой гэсэн юм гарч ирж байгаа. Бид эндээс маш товчгоноор ингээд харах юм бол яг үнэндээ мөргөлийн амьдрал буюу бурхныг хүндэтгэж мөргөж амьдрах гэдэг чинь сүмд юм уу, алив нэг гараар хийсэн шүтэн хийх юм уу, эсвэл нэг сайн үйлс, буян үйлдэх зэргээр тийм ээ зэргийг хилдэггүй юм аа. Жинхэнэ мөргөл гэдэг чинь хаана байгаа газраасаа илүүтэйгээр зүрх сэтгэл дотроос гарч байгаа үнэн мөргөлийн тухай ярьж байгаа. Тэгээ өнөөдөр Есүс энэ дэлхий дээр тэр жинхэнэ мөргөлийн тухай ойлгуулах гэж энэ дэлхийд ирсэн байна. Жинхэнэ мөргөлийн тухай. Бурханыг үнэн зүрхээр хүндэтгэн мөргөх тухайд ярьж байна гэсэн. Энэ эмэгтэй өөрийнх нь амьдралыг Есүс ингээд бүхлээр нь мэддэг болохыг харан мэдэнгүүтээ тэр шууд юуны тухай ярьж гисэнгүүл тэгээ тэр сүмд чинь явах дээр тэгээд идэг шүү дээ ингээд идэг шүү дээ тэ. Танд нэг тиймэрхүү шалтгаан байсан уу анх сүмд явж эхэлж хахад сүмд чинь очих дээр чинь өргөл гэдэг юм байлаа шүү дээ гэл тэ. Зарим хүн болохоор бос шинэ хүн ирсэн бос гэдэг юм байлаа гэл. Зарим хүн болохоор зэрэг тэр чинь нөгөө нэг ингээд тэ намайг тэмч нүглээс саад эмч нүглээс саад эмч туршлаас саад гэдэг юм байлаа. Библи ууш гэдэг юм байлаа. Сүмдээ байнга ир гэдэг юм байлаа. Тийм олон шалтгуудыг ерөөсөө тийм ээ хүн бурхантай уулзах үедээ шууд тийм шалтгаан хэлж гэлдэг байгаа. Яг гэвэл энэ хүний нөгөө гимтэй чанараас үүдэлтэй байхгүй. Хүн өөрөө гимтэй төрдөг. Хинч бидэнд энэ гим нүглийг хийхийг заагаагүй 10 жилд зааж өгөөг байгаа. Цэцэрлэгч багш нар үүнийг бидэнд зааж өгөөгүй шүү дээ. Чи ингэж сайхан худлаа ярьж ингэж тэгжээ гэж. Бид нар үүнийг мэрэгжлийг хийдэг. Хизээж хийгээгүй нүглээ бид нар хийх үедээ үнэхээр мэрэгжлийг хийдэг. Ямар ч алдаа мадаггүйгээр хийдэг. Бид нүгэлтэй учраас. Тэгээд нүгэлт хүн зөвхт хүний цуглаан зогсож чаддгүй гэж Библиэлд байж байгаа. Тэгээд тэр чинь юу вэ гэхээр яг нөгөө төрлөхөөс надтай ингэж хамт зууралдан байсан тэр бузар муу нүгэлт амьдрал чинь намайг хаяхыг хүсэхгүй шүү дээ. Одоо бурхан намайг зөв амьдралд оруулахыг хүсэж байгаа. Тэгээд тэр өөрийн сүм рүүг авчирдаг. Тэгээд би сүмд ирэх үед миний дотроос зөрчилдөж эхэлдэг. Энэ чинь айгүй хэцүү юм байна шүү дээ. Чи энэ байдлаараа бодвол чи нөгөө чөлөөтэй ууж идэж чадхаа болно. Ингэж паридж чадхаа болно. Чи ингэж чөлөөтэй муухай үгсүүдийг хэлж чадхаа болно. Чөлөөтэй ууралж чадхаа болно. Чөлөөтэй хараач чадхаа бол чи чөлөөтэй худал хийж тийм ээ одоо заллиж одоо хээр ахуул өгч чадхаа байж байгаа юм шүү дээ. Яа одоо миний дотор шалтгаан гарч ирлээ. Тэгээд бас тий наа чин Монгол биш юм аа. Яг үнэндээ нэг үндэсний шашин гэж ямар шашин байна? Байхгүй шүү дээ. Бүгд л цаг хугацааны дунд бий болгосон зүйлсүүд байдаг. Өнөөдөр ч гэсэн Монголд өчнөө олон бас Христэд итгэдэггүй. Бүр тэр байтугай буддист байсан тийм одоо эрдэмтэд түүхч эрдэмтэд буддын шашин болол өнөөдөр Монголыг сүрүүлэхийн тулд орж ирсэн гэдгийг батлаад байгаа шүү дээ. Тэр шашин гэдэг зүйл бол бидний итгэдэг энэ зүйлээс шал ондоо зүйл байгаа. Энэ бол юм бугшсан, оршуулсан, байршуулсан зүйлийг хүнддэг тийм хүндтгэлийн тухай ярьж байгаа байхгүй. Мөргөлийн тухай ярьж байгаа. Шүтлэгийн тухай ярьж байгаа. Харин бидний өнөөдөр бурханд итгэдэг итгэл гэдэг чинь энэ одоо яриад байгаа энэ мөргөл гэдэг чинь амьд оршигч хизээч хэн нэгний барьсан бүтээсэн ургуулсан зүйл дотор оршихооргүй тийм агуу том хүчрэг бурхантай тогтоох харилцааны тухай ярьж байгаа байхгүй. Түүнтэй харилцдаг харилцааны тухай ярьж байгаа. Аав нь байсаар хахад хажууд аавынхаа дэргэд ингэж ярьж байгаа тийм хүүхэд бол болчмгүй үстэй. Пах тэдний аав өстой гоё. Тэдний аавын хүүхэд болчих юмсан гэдэг ингээ ярьдаг тийм байвал яах вэ? Манай аав мяг яг дэрэгдэн. Орчлон бүтээсэн бурхан эзэн
түүнийг хинч харж чадахгүй байгаа. Ялангуяа нүгэлтэй хүмүүс. Хинч түүнийг харж чадахгүй. Яг гэвэл бидний нүд дэндүү жижигхэн, тарих дэндүү ойлгоход жоохон бидний энэ оршихгүй ерөөсөө л энэ шүү дээ. Би одоо өөр газар зэрэг оршиж чадахгүй байхгүй. Бурхныг ойлгохын тулд би хаасаагүй нэгэн зэрэг би хаасаагүйгээр сүнс шиг байж би түүнийг ойлгож чадна. Бурхан яг л тийм. Нэг газар, нэг орон зайд баригддаггүй байхгүй. Тэр хаасаагүй зэрэг л яг агаар шиг ингэж оршиж байж чаддаг. Өнөөдөр Бурхан таны амьдралыг бүхлээр нь мэддэг. Тэр танд өөрийн чинь амьдралыг үнэхээр ёстой нөр орчин цагийн нэг жоохон шок хэллэгээр эхнээс нь авахлаад ёстой. Жинхнээсээ хүүрнэндээ. Тийм ээ, бүгдийг нь ярина. Таныг бас дараа яах гэж байгаа ш тэр бүгдийг ярих байхгүй юу? Юу төлөвлөөд, юу хүсээд явдаг. Тэрнийг биелүүлэхийг хүсдэгч өөрийгөө дарж явдаг. Тэр олон муу зүйлсүүдийг чинь бодлуудыг чинь бүгдийг л Бурхан мэднэ. Ингээл хөвлөд гаргаад өрөө хичнээн их юм болохоор. Би зөвхөн та гэж ярьсан учраас та бас намайг эндээс таныг шүүж гэнэ гэж ойлгоорой. Би ч гэсэн тэнд орж байгаа шүү дээ. Ингээ бодохоор бас заримдаа Бурханы өмнө ингээд хөдлөхөд ер нь бэрх болно шүү дээ. Эзэн намайг бүх талаар маань харж байгаа гэж. Энэ бид нар шалтгаан тавина. Энэ ч л болохгүй шүү. Тэр чинь болохгүй шүү. Тэгээ бид нар Бурханд залбирахтаа хүртэл ингэж хэлдэг. Их эзэн минь. Хэрэв миний санхүүгийн асуудлыг та шийдээд өгөх юм бол би их зөв амьдрах гэдэг байна. Одоо надад тохиолдсон энэ өвчнийг тийм ээ эдгээгээд өгчвөл би их ариун амьдрах гэдэг байна. Надад байгаа асуудлыг л ингэчвэл би зөв амьдрах гэдэг байна. Бурхан тэр болгонд ч сонсдог. Тэр болгонд ч хариулаад таныг тэр бүх асуудлуудаас нь гаргаж өгдөг. Таны ариун амьдрсан нь хаана вэ? Энд чи юу гэсэн үг гэхээр Бурхан таны төлөө таны төлөө таныг асуусан бүгдийг хийж өгөхөөс гадна тэр бүр тэрнээс илүү ихийг танд хийж өгсөн. Тэр таны төлөө алхмыг хийсэн. Харин буцаагаад таны Бурханы төлөө хийж байгаа алхам юу вэ? Өнөөдөр Библи бидэнд үүнийг сануулж байна гэсэн. Энэ эмэгтэй амьдрал бол үнэхээр бас яг эндээс нь зүгээр товчхон ингээд харахад үнэхээр замбраагүй амьдрал байсан маа. Өөрхий энэ эмэгтэйд юу тохиолдсныг бид мэдэхгүй тийм ээ. Юу тохиолдоод яагаад ийм болсон мэдгүй. Ийм амьдрал мэдгүй та бүхэн. Монголд зөндөө байдаг штэ. Монголд зөндөө байдаг. Тэр юуг бол эрчүүдийн хариуцлагагүй байдал бас тэр эмэгтэйчүүдийн хариуцлагагүй байдлаас ч болдог. Энэ ерөөсөө нүглээс гаралтаж байна. Харин энэ эмэгтэй Есүсийг бүгдийг мэддгийг нь хараад тэр шалтгаан тавьж гэлсэн. Тийм учраас л бид нар үнэхээр бурханлаг амьдрах чадахгүй байна гэж хэлж байгаа. Тийм учраас л би Христэд итгэж амьдрах чадахгүй байна гэж янз бүрийн шалтгаан гаргаж ирдэг ба. Есүс энэ эмэгтэйд хандаж өгч хэлсэн юм. Эмэгтэй надад итэг. Та нар энэ уулан дээр ч биш Иерусалимд ч биш эцэгтэл мөргөх цаг ирж байна. Та нар мэдгүй юмд мөргөдөг бол бид мэддэг юмдаа мөргөдөг. Тиймээс ч аврал юудэчүүдээс гарна гэсэн. Харин үнэн мөргөгчд нь сүнсээрээ үннээр эцэгт минь мөргөх цаг ирж байгаа бөгөөд одоо ирчгээд байна. Учир нь эцэг өөрт нь инхүү мөргөгчдийг ирж байна. Бурхан бол сүнс, түүнд мөргөгчд нь сүнсээрээ үннээр мөргөх ёстой гэж альдлаа гэсэн. Амен. Тэр эмэгтэй Есүст Христ гэгч Месая ирэхийг би мэднэ. Тэр нэгэн ирэхдээ бүх зүйлсийг бидэнд мэдүүлж өгнө гэв. Есүс түнд чамтай ярьж байгаа би бол тэр мөн гэж альдваа. За энэ бол энэ эмэгтэйд хэрэгтэй хамгийн чухал хэрэгтэй зүйл байсан маа. За өнөөдрийн хичээлээс нэгдүгüүрт нь Бурханы хувьд энэ дэлхийн бүх хүмүүс адилхан байдаг тул бид бүгдийг ч мөн хайрлан хардаг, үздэг байна. Амен. 3-9 дугаар ишлэл дээрээс харах юм бол нэмэг сая бид нар уншсан. Тэр тэнд нэг ялгадаг үзлийн тухай гарсан маа. Есүс Израилийн Юдэ аймгаас Галил аймаг руу явахдаа Самар гэж газараар дайрахаар шийдсэн, тийм ээ. Энэ нь тэнд амьдарч байгаа бүх хүмүүс түүний сургаал хийгээд аврал хэрэгтэй байсан учраас Есүс тэр замаар явсан байна. Жохон тойруу явсан байдаг. Шууд одоо нэг Иерусалим руу явах ёстой адил чинь тийм. Жохон тойруу Самар аймгаар дайрч өнгөрсөн. Энэ тэнд одоо Самарын Сухар гэдэг хотын ойрхон Яаков гэдэг худгийн дэргэд тэр амарсан, Шавнар нь хот руу идэх юм ахаар явсан. Энэ нь өдрийн 12 цаг байсан одоогоор. Гэтэл тухайн үед энэ өдрийн халуунд тэнд ч ус авахаар ирдэггүй байсан уу яаж байгаа. Харин энэ эмэгтэй яагаад яг
энэ үед ус авахаар ирсэн болов гэхээр тэр эмэгтэй хүмүүсийн хил амнаас зүхтааж байсан баг. Яг тэгвэл тэр эмэгтэй тэр хотын хамгийн завхаа эмэгтэй тооцогдож байсан байж магадгүй. Тийм үү? Нөгөөтгөн дээр чинь нөгөө хин чинь бас очиод амьдраад эхэллээ гэж ярьж гэлж байгаа. Энэ нэрээ өстө бүтггүй хөөх юм аа гэж. Гэтэл түүний сэтгэлээр тоглоод хаяад яваад байгаа ирчүүдийн тухай ерөөсөө энд яригдахгүй байгаа. Есүс харин тэр асуудал үүсгээд байгаа хүмүүс биш, асуудал тэр нэрвэгдсэн тэр эмэгтэйтэй уулзахаар шийдсэн байгааг бид нар харж байна. Энэ эмэгтэй асуудал нэрвэгдсэн. Тэгээ яах ёстойгоо мэдэхгүй байна. Амьдралд одоо жинхнээсээ хөлөө олоогүй нэг юм байсан юм. Энэ зүг би бизнесийн тухай яриаггүй, яаж орлого олдог тухай яриаггүй. Энэ хүн амьдралынхаа утга учирыг жинхнээсээ ойлгоогүй амьдарч байгаа тухай байж байгаа. Бурхны хүндэлдэг гэсэн мөртлөө амьдрал нь шал ондоо байж байгаа. Та юу гэж бодож байна? Бурхны хүндэлдэг гэсэн мөртлөө амьдрал нь яасан? Шал ондоо. Өнөөдөр яг энэ эмэгтэй шиг амьдрал энэ дэлхий дээр үнэхээр дэндүү их болсон гинэ. Монголд бас зөндөө бий болж эхэлж байна. Хамтран амьдрагчид. Гэрлээгүй. Boyfriend, girlfriend, энэ бол Библийн эсрэг зүйл. Хамт амьдрахыг хордог. Бидний олонх нь ийм асуудал ундаг л да. Харин бид яаралтай гэрлэх хэрэгтэй. Энийг жинхэнэ болгох хэрэгтэй. Бурхны дотор. Энэ бол Библиэлд угаасаа энэ зөвшөөрдөггүй болохыг бид нар хараад энэ Бурхан үүнийг хүсдэггүй гэсэн үг байхгүй. Яг хамт амьдраад 12 жил болчихсон хоёр салахыг би мэдсэн, сонссон. 12 жил. Яагаад салсан гэж? Яагаад салсан гэж? Гэрлий гэсэн санал нөгөө эмэгтэй тавьсан гинэ. Өш ингээ одоо өөхч биш булчирхаач биш байха болёо. Гэрлэхгүй мүү? Тэгсэн нөгөө эрэхтэй ууралсан баг. Тэгээ ингээ хоёлаа салсан. Тэр эмэгтэй 12 жилиг тэр залуу үрсэн байхгүй. Ирчүүдээс шууд хамаатай. Таны амьдралыг цаг мөчүүдийг үрж идэж байгаа зүйлүүдийг та амьдралдаа хийж битгий зөвшөөр. Ялангуяа залуучууд. Хамтран амьдрнаа гэж л бодож байгаа бол тэр чинь гэрлэнэ гэсэн. Гэрлэх ёстой гэсэн. Гэрлэх хэрэгтэй. Библи бидэнд зааж байгаа. Амьдралын чинь өдрүүд Бурхны ивэл дотор түүний хайр, түүний гайхамшигтай хүч чадлаар тийм ээ ингээд одоо ивэл болж амьдралд чинь ингэж тэр гэрлэлтээр дамжуулж ирдэг баг. Тэр ивэлийг амсаж амьдраад ингээ өнгөрөх өстой цаг хугацаагаа хамтарч амьдарч ийн гэд нүглийн дотор өнгөрөөдөг. Тэгээд цаг хугацаа өнгөрнө. За одоо тэр нэг 12 жил цог хамт амьдарсан хоёр эхлээд уулзахдаа одоо яа тийм хоёулаа 20-той байсангүй 32-той болчих жоох байхгүй. Залууд бол өшөө гэрлэх найдвар зөндөө байгаа. Эмэгтэйд бол гэрлэх байтгаа бүр хүүхэд төрүүлэгч найдвар багасж байгаа. Энэ бол муу ёрын сүнс тэр алуурчны хийж байгаа ажил байхгүй. Өнөөдөр гэр бүлийг сөнөөж үр хүүхдгүй байлгах. Гэтэл Бурхны хүн төрлөختөнд хамгийн анх өгсөн тэр тушаал бол та нар өсөж үржиж өнөр өтгөн болж энэ дэлхийг дүүрэх гэж хэлсэн байна. Өнөөдөр хүмүүс энэ 8 тэрбум хүнтэй болж байна. Йоо толгоо өвдөж байна. Одоо ч энэ байдлаар бол тэдэн жилийн дараа өчнөө олон тэрбум болоод хүн амын одоо тоо өгцнөөс болоод хүнс ховорд ингээд юм хэцүү зүйл болно л гэж бодоод байгаа байхгүй. Гэтэл Библиэр бол үүнд та энэ чинь та нарын санаа зовх ёстой зүйл биш гэж хэлж байгаа байхгүй. Энэ бол та нарын санаа зовх ёстой зүйл биш ээ гэж. Өнгөрсөн энэ жилүүдэд Монголыг минь юу өнөөдөр ингэж юм цөөхөн баг байлгаадсэн гэж та бодож байна. Та нэрлж чадах уу? Хүүхэд төрөлд үнэхээр багассан шүү дээ, тийм ээ? Яагаад? Мэдээж энэ баялагын хараал. Хүн болгон мөнгөтэй болохыг хүсэж байгаа. Тэгэд үнэхээр завгүй учраас гугайлаад энэ тэнтгүүл яваалаад тийм гэрэлдэггүй тийм ээ бас хамтран амьдрагчид бий болсон санхүүгийн тохиролцоотой гэрүүл тэгээд боломжтой ирчүүдийг хайрсан эмэгтэйчүүд боломжтой болчоод гайгүй эмэгтэй авах гэсэн ирчүүд энэ үнэхээр олон жилийг эдсэн. Энэ хооронд хүүхэд төрөлд үнэхээр муу байсан. Хоёрдугаарт нь мэдээж энэ арх донтолт гэж биш үү тэл
архины донтол, тамхины донтол, одоо сексийн донтол энэ бүх төр донтолтууд өнөөдөр ингээ Монголын өрсүүдийг энэ дэлхийд мэдлэгээс өмнө алж байна. За тэгээд өнөөдөр амиа ботсон үзэл хүн болгон аимшигтайгаар амиа боддог. Тийм ч учраас өнөөдөр Улаанбаатар тийм хортой утаатай байж байна. Тийм олон хүүхдүүд төрөлхийн өвчтөд төрж байна. Ингээд тоол зөндөө бол юм гэж. Хар бурхан энэ бүгдийг эдгэхийг хүсэж байдаг. Өөрчлөхийг хүсэж байдаг. Өнгөрсөн амьдралдаа та яг ямар одоо та энэ эмэгтэй оронд өөрийгөө тавиад үзтээ. Ямар нөхрүүдтэй байсан бэ? Энэ эмэгтэй одоо 5 нөхөртэй байсан. Одоо байгаа ч бүр 6 дахь нөхөрнж биш гэж те. Магадгүй бидэнд шашин буюу тэр шүтлэг химэл шүтээний тийм нөхөр байсан. Үүнд бид нар хамаг юмаа даатгцсан гэж бодоод байдаг. Гэтэл үүнд ямар ч баталгаа байдаггүй. Энэ бол даатгал биш. Хоёрдугаарт нь бид нарт өөр юу байсан? Магадгүй нөө коммунизмоос ирсэн, коммунизмоос шилжилт рүү орсон нэг тийм үед бид нар залах уу байх уу? Одоо яах уу те одоо заваа амьдрах уу? Одоо би нэг цэцүү хэлж гисэн чинь үг орж ирдэггүй. Хамгийн чухал юм хүн юу гэхээр энэ нэг шилжилтийн үед болсон зүйлээс болоод тийм ээ бид нар юм шин нөхөртэй болсон. Бид нар амар шуналтай болцгоос. Маш их шуналтай болсон монголчууд бид нар хизээ байдлаас бидний баг бахад таних тэгж гоо нэрээ саяхан би нэг юм уншижсэн. Заара нэг нь юу гэж вэ? Нэг юм хоёроос өөр юм мэддэггүй байсан ард юм штэй гэж те. Одоо заарагийн гутал гэхээр зөв би хизээч үзэж байгаагүй. Их л гоё сайхан тийм одоо спорт хувцс юм уу нэг байд юм байна гэж би бодчихсон. Заарагийн цамц мовцч үлээ юу лээ. Одоо бол ерөөсөө энэ шунлаар бид нар амьсгалж байгаа. Шунлаар амьсгалж байгаа. Юм бид нар хэрглэж болно, тийм ээ? Янз бүрийн байдлаар бид нар хэрглэж болно. Үнтэй юм хэрглэж болно. Хэргийг гаргаж амьдрах. Харин бид нар үүнийг тийм ээ бусдад гайхуулах гэж, харуулах гэж өөрийгөө тийм зүйлсүүдийг өөртөө нааснараа өөрийгөө бусдаас илүү болж гин гэж бусдын дайтаа явж гин гэж бодвол энэ шиг худлаа юм байхгүй. Бодор муу сүнсний хийдэг зүйл бол ерөөсөө энэ байж байгаа. Бид нэг ингэж хуурдаг. Та өөр ямар нөхөртэй байсан бэ? Танд дондолт байсан уу? Янз бүрийн байдлаар танд дондсон тийм зүйл байсан уу? Танд янз бүрийн одоо хэл ярианы асуудал байсан уу? Таны яг нөхрөө хийж байсан тэр зүйлсүүд өнөөдөр танд ямар ч хэрэгцээгүй гэдгийг Есүс хэлж байгаа. Харин шин бидэнд нэгэн шин нөхөр хэрэгтэй. Бидэнд үнэхээр үнэнч байх. Бүр мөнхийн мөнхөд бидэнд үнэнч байж биднийг халамжилж бүх талаар нь сонсож сэтгэл зүрхийг минь ойлгодог тэр нэгэн шин нөхөр хэрэгтэй байхгүй. Энэ эмгтээд хэрэгтэй шиг бидэнд бас хэрэгтэй гэсэн. Тэр нөхрийн нэр бол Есүс. Хэрвээ та Есүст итгэвэл энэ эмэгтэйд амласан шиг тийм ээ. Тэр амийн ус дотроос чинь яг мөнх амьд хүрэх тийм ээ. Хүртэл ориглох тийм булаг болно гэж хэлсэн. Энэ эмэгтэйд нуугдах шалтгаан зөндөө байсан. Тийм учраас тэр өдрийн халуунд ганцаараа ирсэн. Би танд яг энэ эмэгтэй шиг алдаг давтаасаа гэж би өнөөр хүсэхгүй. Харин гэхдээ нэг юм чухал зүйл байгаа. Түүний амьдралд ингээд эргэлт гарсан хамгийн аз завшаантай мөч нь тэр Есүстэй ганцаарчлан хувьчлан уулзсан явдал байгаа. Тэр эмэгтэй яг энэ байдлаараа тэр бурханд итгэдэггүй хүн байсан байгаа. Тэгээд тэр хүмүүсээс зүхтааж амьдрах бас бурханаас зүхтааж амьдрах гэж оролцсон ба. Харин Есүс буюу бурхан түүнд хайртай учраас түүнийг тэр худаг дээр хүлээжсэн. Тэгээд түүнийг ганцаараа ирнэ гэдгийг Есүс мэдж байгаа. Өнөөдөр би танд юу гэж хэлхийг хүсэж байна нэг бол таныг бурхан ерөөсөө тийм ээ хэн байснаас чинь биш. Таныг хэн гэдгээр чинь бурхан хайрладаг байхгүй. Таныг хэн болгохыг хүсэж байгаагаа танд ойлгуулж өгөхийг Есүс хүсэж байдаг. Тийм учраас тэр таныг ганцаараа ирэх тэр газар чинь хүлээж идэг баг. Та Есүс рүү хувьчлан очоо. Есүстэй хувьчлан харилцаа тогтоогоор. Тэгвэл та яг энэ үннийг ойлгох болно. Есүс тэр эмэгтэйг ирэхэд надад уух юм өгөөч гэж гуйхад цаад тэр эмэгтэй болохоор түрүүн би түрүү ярьсан тийм ээ. Аюутай хүн байж самар хүн надаас яагаад уух юм гуйж байгаа юм бэ гэсэн. Тэгээд Израильчууд самарчууд дээр харьцдаггүй байсан. Самарчууд гэж хэн болох талаар хаадын дэд ном дээр гарсан байгаа. Тэгээд бид нар нэгэн цагт бас өөрийн одоо цусан төрлийнхныгаа
бусдад өгч хэмээн шүтэн шүтэж өөр одоо үндэстэнтэй цус холилдож явсан тийм одоо хүмүүсийн тухай гарч байгаа. За Үйлс номын 10:28 дээрээс харах юм бол Христийн дагалдагчдын нэг Петр юудэ хүмүүс харь үндэстэнтэй нөхөрлөх буюу тэдний гэрч очлох нь ямар ёс бус хэрэг болохыг та нар өөрсдөө мэднэ. Гэвч ямар ч хүнийг бузар эсвэл цэвэр бус гэж нэрлэх ёсгүй Бурхан надад харууллаа гэж хэлсэн байна. Тэгэхээр өнөөдөр тэр яс үндэс тэр одоо арьс өнгөнийхэн тэр ялгаатай байдлаас хандаж тэр хүн бузар биш охно шүү дээ. Бурхан тэднийг бүтээсэн. Амен. Бурхан тэднийг бүтээсэн баг. Би нэг зүйл санд нэг нэлээд технүүд нэг номлогч одоо Монголд ирчихсэн номлож байгаа дараа нь тэр асуудалд орсон л доо. Алдартай хүн болгон сайн зөв номлогч байдаггүй гэдгийг би танд сануулж байна. Тэд нар гаждаг, тэд нар хүн учраас. Энийг номлогч юу гэж хэлсэн гэсэн чинь тэр одоо ингээд харагдсан учраас тэр нь хар хүмүүс бол одоо хаамын удам байх гэж. Энэ бол батлагдсан зүйл биш байхгүй юу? Библиэр хизээч тэгж хэлээг байгаа. Сэм гэдэг нь цагаан арьстан одоо нөгөө Сет гэдэг нь одоо юу ч юм те. Өвшө Япет гэдэг нь одоо Япет нь цагаан арьстан, Сэм гэдэг нь бид нар ч юм уу те. Ингэж ерөөсө бод болохгүй байгаа байхгүй. Харагдсан учраас л тэр хаамын удам нь хар арьстаа болж төрсөн гэсэн маягаар ингэ заасан баг. Өөрөөр хэлбэл тэд нэр ингээд харагдсан учраас ингээд төрөхтөө л муу юм хийгээл ингээл те. Одоо энэ дэлхий дээр хамгийн муу юм хийж байгаа хүмүүс хэм? Харууд. Ингэж заасан. Тэрний дараа буу асуудал болсон байна. Энэ тийм биш шүү дээ. Би энэ DC дээрээ ялангуяа тийм ээ DC нэг хэсэг ажиллаж явахдаа энэ харьцдаг хүмүүс дандаа харууд шүү дээ. Тэгэл ингээл за энэ хүнд гар ороод ирлээ гэхэд чи ямар гоё те нөгөө юутай те сэтгэлтэйг нь мэдээд их богино хугацаанд найзууд болж байгаа байхгүй. Энэ дотор сайн хүмүүс зөндөө байгаа шүү дээ. Би нэг дэхний таахынд ярьжсэн. Би тэндээс ажилласаа хараад ингээд орой гараа явж хахад би тэр өдрөөс ингээд бүр ингээд нэг ажиллаас болоо жоохон дарамттай сэтгэл ингээд сонирн болчихсон. Тэгээд нэг цалин багтаа учраас анх ирчихсэн байсан цалин жамар багтаа. Тэгээд цалин багтаа байсан учраас одоо яаж байрны мөнгө зөнгөтэй одоо гэрт одоо хөгөл өгдтэй хинэр маань байж одоо амьдрал яах вэ? Бурхан минь ээ гэсэн те ажилласаа гараа явсан. Нэг юм бааш ингээд булан тойроод нэг юм бүр юм homeless эмэгтэй ингээд уйлчихсан тэнгэр рүү хараад тэгээд тэгсэн мөртлөө ингээд цараа нинээчихсэн яриа сууж байгааг би харсан. Энэ галзуу хүн байна гэж ихлэ бодсон. Тэр эмэгтэй яг сүмийн гадаа сууж байгаа. Тэр эмэгтэй яг бурхантай ярьж байгааг би харсан. Хажуугаар өнгөрөхдөө. Би ингээд хажуугаар өнгөрсөн хэдэн секунд л олно гэдэг те. Би ингээд өнгөрөхдөө миний дотор байсан нөгөө нэг бохомдол ингээд алга болсон. Яг тэгвэл тэр эмэгтэй өөрт нь одоо юм байхгүй. Амьдралд нь юу тохиолдсныг би мэдэхгүй. Гэтэ тэр эмэгтэйд нэг айгүй чухал зүйл байгаа байхгүй. Тэр эмэгтэй өөрийнхөө амьдралд хэрэгтэй нэг чухал зүйлээ хийж байгаа. Бурхантай харилцаатай байж байгаа байхгүй. Энэ түүний амьдралд хамгийн чухал зүйл. Тэгээд тэр ямар зүйл тохиолдож ирснийг би мэдэхгүй, сэтгэл зориг нь ямар байсныг мэдэхгүй. Тэгтээ ямар ч бурхантай ярьж байхдаа түүний нүднээс нулимс гарсан. Бас тэр маш их баяр хөөртэйгээр нүүрэн гэрэлтэж байсан. Тэр өдөр бороо цас ингээ холилдоод орчихсон нэг л юм хачин зэврүү өдөр байсан. Гэтэ тэр эмэгтэй тэнд жихэн халууд өгүүлж гэрлэг асаажсэн. Өнөөдөр хүний гадна төрхөөр нь гадна байдлаар нь бузар муу гэж өрсөд дүгнж болохгүй. Өнгөрсөн 7 хоногт ерөөсө 2 өдрийн өмнө хүүтэйгээ цог Библи уншиж байхад би хажууд нь байсан. Манай хүү ингээд орой болгон 2 бүлэг уншаад унтдаг ба. Би асуусан чи юу ойлгов? Тэгсэн яг үйл явдлыг яриад байна л та. Тэгээд тэр бүлгийг би бас жоохон сайн мэддэг бүлгээс учраас чи наад 1-р Самуэль 16-гийн 7 чи санаж гинүү гэдгсэн чинь ингэж харснаа. Оо тийм ингээд. Наа чи ямар утгатай гэсэн чинь бурхан хүнийг гадна талаас нь ингэж харж дүгндэггүй. Харин зүрх сэтгэлийн хардаг гэсэн тэр үг байхгүй. Өнөөдөр таныг гадна талаа хэн байгаа чинь бурхан тийм ямар чухал биш. Харин зүрх сэтгэлдээ та хэн бэ? Түүнийг хайрлж гинүү? Түүнийг үнэхээр хүндэтгэж гинүү? Тэрийг чинь бурхан харахыг хүсэж байдаг. Энийг л Есүс энэ эмэгтэйд ойлгуулж өгөх гэж ирсэн байхгүй. Амен. Эндээс харах юм бол бурхан эзэн маань хүн биднийг арьс өнг, яс үндэс тийм ээ царай зүсээр ялгалгүйгээр хайрлан ханддаг болохыг хэлсэн байна. Гэхдээ Библиэс харах юм бол түүнийг хүндэтгэн
дагсан улс үндэстэн овг аймаг хот тосгод тэр ч байтугай хувь хүнийг хүртэл онцгойлон ивэхээ тэр амласан байгаа. Зөвхөн хувь хүн биш шүү дээ, тийм ээ. Бүр улс үндэстний хүртэл тэр онцгойлон ивэхээ амласан. Өөрийг нь хүндэтгэн дагсан. Одоо үеийн улс гүрнүүдийн хөгжил дэвшлиг харахад хүмүүс өөрсдөө ч гайхмаар тийм зүйлүүд байгаа. Учир нь Христийн шашинтай буюу Христ итгэлтэй улс гүрнүүдийн хөгжил дэвшил, олж буй амжилтууд энэ дэлхийн улс гүрнүүдийн дунд хэрхэн том дэвшил тийм ээ үүрэг одоо юу лээ? Ролтой байдгийг хүн бүр мэддэг. Миний хувьд энэ бүхэн нь бидний бурхан эзэн зөвхөн хувь хүнийг ивэгээ зогсохгүй бүхэл бүтэн үндэстнийг хүртэл ивэдэг болохыг нь би эндээс хардаг юм аа. Амен. Аллилуйя. Энэ миний үдээс эсрэг үзэж. За. Хоёрдугаарт нь бид нар сая нэгдүгээрт нь юуны тухай сурсан. Бурханы хувьд энэ дэлхийн бүх хүмүүс адилхан учраас бид бүгдийг ч гэсэн мөн хайрлан үздэг гэдгийг сурсан. Хоёрдугаарт нь миний өгөх уснаас угч хинж хизээс цангахгүй гэдгийг 10-аас 15 дугаар эшлэлээс харж болно. Есүс юу гэж хэлсэн бэ? Чамаас гуйж байгаа хүн хэн болохыг чи мэдсэнсэн бол гэж хэлсэн. Эндээс харах юм бол эзэн Есүсийг таньж мэдэх гэдэг бол маш чухал гэдгийг хэлсэн. Иохан номын 20:31 дээр тийм ээ. Харин эдгээр нь Есүс Христ, Есүс бол Христ, Бурханы хүү мөн гэдэгт та нарыг итгүүлэхийн тулд бичигдсэн бөгөөд ингэснээр итгэлээр дамжуулан та нар түүний нэрээр мөн амьтай болох юм а гэсэн байна. Эзэн Есүс Христийг мэдэх гэдэг бол бидэнд мөнхийн ам болно гэсэн утгатай өгөөж байгаа. Чи түүнээс гуйхад тэр чамд мөнхийн амийн усыг өгөх байсан гэсэн нь түүнд мөнх ам байдгийг хийгээд түүнээс гуйхад гуйхтал өгөх тухай ярьж байгаа. Гэтэл самар нэмэгтэй түүнийг нь ойлгохгүй байгаа. Танд одоо надаа ингээ харуулчаар өөрөө ингээ энэ худгаас руу суудгаж авч ууж чадахгүй мөртлөө надаа мөнхийн амийг өгөх тухай яриад байна. Хүмүүс бид нар бурхан эзний өгөх аврал хайрын талаар ойлгохдоо хизээч материалын сэтгэлгээгээр ойлгож ерөөсө болохгүй юм аа. Материалын байдлаар ойлгож болохгүй. Хэрв Есүс энэ уснаас уух хүн бүр дахин цангана гэсэн төдийгүй харин өөрт нь миний өгөх уснаас уугч хинч хизээс цангахгүй. Харин миний өгөх ус тэр хүний дотор мөнх амьд хүртэл оргидох булаг болно гэсэн. Тэгэхээр энэ нь бидний мэддэг усны тухай биш харин Есүс Христийн бидэнд авчирсан аврал мөнхийн амийн тухай ярьж байгаа зүйл юм аа. Амен. Гуравдугаарт нь надад итэг чамтай ярьж байгаа би бол тэр мөн гэж хэлсэн. Энэ эмэгтэй тэр 15-аас 26 дугаар эшлэлээр сарах юм бол энэ эмэгтэй тэгсэн. Би хожим ирэх тэр Христ гэгдэгч Месаяг ирнэ гэдгийг би мэднэ гэж хэлсэн ба. Тэнгүүд Есүс юу гэж хэлж байгаа нөхдөр надад итэг чамтай ярьж байгаа би бол тэр мөн гэж. Та амьдралдаа ямар нэг байдлаар үнэхээр таны амьдралыг мөнхөд амьдруулах танд ингээд бүрэн төгс аврагч байх тэр нэгэн бурхныг та ирж ирсэн үү? Тэр нэгэн хариултыг та ирж ирсэн үү? Есүс танд яг энэ үгийг хэлж байгаатай адилхан. Надад итэг. Чамтай ярьж байгаа нь чамд одоо хэлэгдэж байгаа нь тэр нь мөн гэж хэлж штэ. Өнөөх эмэгтэй тэр усаа надад өгөөч тэгвэл би цангахгүй нэ. Ус авахар энэ дэрэг шаардлагагүй болох нэ гэж хэлсэн. Өнөөдөр сүм хэрвээ зөвхөн хүмүүс сүмд хамрагдж байгаа сүмд одоо ирж байгаа хүмүүсийг л нэг л баян цатгалан гуйсан болгоно ингээд яг л нөгөө нэг юуны вендинг машинаас юм аваа гэлтэй мөнгө хийгээл хариултаа аваад эсвэл одоо нэг сайн үйл хийгээл шагналаа авдаг яг тийм зарчмаар амьдруулах гэж энэ дэлхий дээр сүм байгуулагдсан бол энэ сүм бол зүгээр хоосон сүм. Библийн дагуу сүм биш. Библи бидэнд юу гэж хэлж байгаа нүгэл Бурханы хүслийг биелүүлэгчд нь тэд нар шагнагдана гэсэн. Бурханыг дагагчд нь тэд нар шагнагдах болно гэсэн. Амьдралд нь хэрэгцээтэй зүйлсүүд нь хангагдана гэж хэлсэн. Тэр та нарыг бүр гуйхаас ч өмнө хүртэл тэр мэднэ гэж хэлсэн. Тийм учраас та нар илүү ихийг авах гэж битгий шуналтаараа гэж хэлсэн байна. Харин бидэнд хамгийн чухал зүйлийн тухай Есүс юу гэж яриад байна? Аврал болон мөнхийн амийн тухай ярьж байгаа. Энэ авралын амьдралыг, аврагдсан энэ амьдралыг сахих тухай ярьж байгаа. Итгэлээр авралд хүрэх тухай ярьж байгаа. Яг энэ бидний амьдралд хамгийн чухал зүйл. Энэ л авралыг олох гэж энэ дэлхийд бид нар төрдөг байхгүй. Тэгэхээр тэр аврал Есүсээр ирдэг байна. Тэгвэл Есүсийг олох гэж бид нар энэ дэлхийд төрдөг гэсэн үг байна. Харин Есүс түнд явж нөхрөө дуудаад ирсэн тийм ээ. Хувийн амьдралын бүгдийг нь мэддэг болохоо харуулсан. Тэр эмэгтэй 5 нөхөртэй байсан. Одоо хамт байгаа ч гэсэн нөхөр нь биш байсан. Тэгээд үүний худаг руу 12 цагт худаг руу ирдэг байсан ч гэсэн үнтэй холбоотой байсан. Тэр хил авнаас дайжиж муу нэртэй байсан учраас тэр ганцаараа л амьдрахыг хүссэн. Өөрийнх нь амьдралыг нэвч шууд мэдж байгааг хараад энэ эмэгтэй яасан бэ? Түүний яриад байгаа зүйл нь тийм ээ
зүгээр нэг тийм ууланд гарч мөргөх тухай биш, Иерусалимд очиж мөргөх тухай биш. Жинхэнэ бурхантай харилцаатай байх, түгээр дамжуулж ирэх мөнхийн амийн тухай болохыг тэр мэдэж авсан баг. Есүс түн дахин хэлж ойлгуулахыг хүсэж байгаа юм нь надад итгээ, тэгвэл чамд мөнхийн амьдрал ирэх болно л гэж хэлж байна гэсэн. Тэгээд цааш нь бид нар үргэлжлүүлээд хэрвээ харах юм бол энэ эмэгтэй нөгөө юу руу явсан байгаа? Хот руугаа явсан байгаа. Хот руу очингуудаа хөөе би нөгөө аврагчтай нөгөө Библиэр дамжуулж бидэнд амласан тэр аврагчтай би сая уулзчих шиг боллоо гэж. Тэр миний амьдралын бүх зүйлийг намайг хэлээгүй байхад мэдчихэв. Түүний ярьж байгаа зүйл нэг онцгой шүү. Та нар очоорой гэсэн. Хотын бүх хүмүүс тэр Есүс рүү ирсэн гэж. Тэгээ Есүс тэдэнд Тэнгэрийн хаанчлалын тэр үннийг ярихад тэр хотынхан бүгдээрээ Христэд итгэсэн тухай Библиэр гарч байгаа. Тэр Сухаар гэдэг хотынхан итгэсэн баг. Тэгээ тэр эмэгтэй магадгүй ингээл би та нарт хэлээгүй байсан бол тийм ээ та нар одоо Христэд итгэхгүй байх байсан да гэсэн маягтаа нэг тиймэрхүү үйлдэл гаргаж эхэлсэн байгаа. Им шиг байгаа. Тэгсэн тэр эмэгтэйд нөгөө нэг хотынхан юу гэж хэлсэн гэвэл чиний бидэнд ярьснаар биш харин бид өөрсдөө түүнээс сонсоод бид нар итгэлээ гэж хэлсэн баг. Өнөөдөр бид нар заримдаа нэг тиймэрхүү юм гаргах гэж оролддог. Жишээ нь би одоо энэ шүмийг анх ингээд би ихэлсэн. Тэгээ ингээд би бүгдийг та нарыг авчирсан ингээд яриад эхлэх юм бол бурхан намайг худалчаа чи дуугаа байдаа гэж хэлнэ. Бурхан энэ газар энэ сүмд хүмүүсийг ирүүлдэг, цуглуулдаг. Бурхан өөрөө авардаг байхгүй юу? Тийм ойлгож байна уу? Тийм ээ? Харин тэр эмэгтэйг юунд хэрэгэлсэн гэж бодож байна? Тэр эмэгтэйд нэг жоохон итгэл төрсөн. Итгэл бий болсон. Тэгээ тэр эмэгтэй тэрүүгээр дамжуулаад очиод нөгөө төлөг зүгээр л Есүс рүү дуудсан байхгүй. Хөөш очиод төлийг сонсоорой гэсэн. Түнд одоо ярих юм нэг байхгүй шүү дээ, тийм ээ? Нэр хүнд муу та тэгэл одоо нөгөө л нэг эмэгтэй шүү дээ. Тэгс чи гэнт нөгөөдөг чинь бүр ингээд нүдэн юм болцсон өдөр шүү дээ. Хизээш тэгдэггүй эмэгтэй. Тэгээ нөгөө чи хоттой ярьсан ингээд хашгирч эхэлж байгаа байхгүй. Хоо тийч нөгөө аврагч явж байгаа шиг байшгүй гэнэ ингээд боломж байгаа дэр нь очиж уулзаарай гэж. Хотынхын түн рүү очисон учраас тэр эмэгтэй хийсэн зүйл нь юу байсан бэ? Хотынхныг дуудсан. Өнөөдөр бидэнд бас нэгэн Сухаар хот энэ байж байна. Танд ямар нэг юм Христэд итгэл ингээд ихрүү ирсэн бол энэ хотынхныг дуудах ажил танд байна гэсэн. Хүй боломж байгаа дэр нь очиорой, сонсоорой гэжтэй. Тэгээ сонссноор итгэл ирдэг. Итгэлээр дамжуулж бид нар авралт хүрдэг. Аврал нь итгэлээс тийм ээ итгэснээр итгэл нь сонссноос гэж. Сонсгоо нь бол яг бүгд энийг хүн тэдэнд хэлж өгөх хэрэгтэй юм шүү дээ гэж хэлсэн. Бид Есүсийн тухай үннийг бусдад сонсгох үүргийг яг энэ эмэгтэй адил хүлээж авсан гэсэн. За одоо энд нэг юм асуудал байна нөхтөө. Энэ эмэгтэй нүгэл хийж амьдэрсэн биш үү? Есүс энэ эмэгтэйг шүүсэн талаар ямар ч юм хэлсэнгүй. Энэ тун хариуцлагагүй болсон байна. Хин нэг нь нүгэл хийсэн хүн шийтгэгдэх ёстой биш юу лээ? Шийтгэгдэх ёстой үстэй. Хариуцлага хүлээх ёстой. Үгүй дээ гэхэд чи яагаад нүгэл үлдсэн бэ гэж яриад тэгээ одоо нөхөр минь дахиад их юм бол хогчиж өгч хэлэх ёстой байхгүй юу? Гэтэл Есүс тийм огт яриаггүй. Бүр харанч үрдээ нэг тэр авралын тухай ярьсан. Чи хэрвээ надад итгүүл гэж хэлж ярьж байгаа байхгүй юу? Өнөөдөр бурхан Есүс энэ дэлхийд ирэхдээ таныг шүүх гэж ирээгүй, таныг хараа аврах гэж ирсэн. Харин тэр хоёр дахь дахин ирэх болно. Энэ бол шүүлттэй өдөр байх бол. Боломж яг энэ аврагдах боломж бидэнд дахин гараад байхгүй. Бидэнд энэ амьдрал дахин ирээд байдаггүй. Энэ дэлхийд бид нар эргэж төрдөггүй. Энэ амьдрал бурханаас бидэнд ганцхан олгогдсон амьдрал. Ганц л удаа итгэлээр амьдарч, ганц л удаа бурхантай харилцаатай болж, ганц л удаа бурханаас тэр авралыг авах тэр боломж байгаа байхгүй юу? Энэ боломжийг бид нар ашиглах хэрэгтэй үстэй. Надад үлдсэн ганцхан боломж ивэл яг уу. Би үнийг хэрэглэх ёстой байхгүй юу? Ашиглах ёстой. Би энэ боломжийг алдахгүйгээр би зуурч авах ёстой байхгүй юу? Амен. Энэ өнгөрсөн 8 жилийн туршид би маш олон удаа ярьсан. Тэгээд олон удаа сонссон хүмүүс нь над руу битгий дургуйсч байгаа. Энэ мүүдэ гэж нэг алдартай номлогч байсан. Яг л энэ үнэхээр гоё зүйлийг бидэнд сануулъя. Мүүдэ гэж нэг алдартай номлогч байсан. Тэгээ нэг жижиг хотод тэр номлол хийхээр ирж байна гэдгийг нь сонсоод тэр хотын бараг л бүх хүмүүсийн цугласан гинэ. Жижиг хот.
Тэгээ нөгөө сүмэн тэр хүмүүсийг багтаах боломжгүй учраас бүр хэдэн цагийн өмнөөс ингээд бүр амар уртаа очир гарсан. Тэгсэн сүмийн тэр одоо удирдагчны хоорондоо ярьж байгаа за ерөөс 16 наснаас дээш хүмүүсийг оруулахыг шийдсэн байна. Мүүдийг гоо ингээд нэг номлын цаг төгчгсөн тэгээ сүм рүү нөгөө чи алхаж ирсэн маа. Тухайд ямар нэг дэмүүзэн суултаа шүү дээ. Алхаж ирсэн. Тэгсэн чинь сүмийн ойролцоо нэг 15 орчим насны хүүхэд үйлээ суужсэн. Чи яга үйлээд байгаа юм гэсэн. Га мүүдийг гоо ирж байгаа би номлын сонсомоор байна. Би үүнийхээр Есүст итгэдэг юм аа гэсэн. Би тэгээ орохгүй байсан. Гэхдээ хүн олон байгаа учраас 16-аас дээш насны хүмүүс л оруулна гэсэн. Би 15 таа гэсэн. Харин мүүдийг гоо юу гэж хэлсэн. Мүүдийг танихгүй байхгүй нэг хүн чинь. Нэг хүүхэд. Тэг мүүдийг гоо юу гэж хэлсэн. Хөөе. Чи босоод миний энэ хувцснаас ингээд чи бүр ингээд сайн зуураарай. Чи алдаж болохгүй шүү. Чи сайн зуур чадвал тэнд орч чадна гэсэн баг. Нөгөө хүүхэд за юу ч болсон байдаг хамаагүй. Нэг ч гэсэхгүй ингэж байгаа юм чи тэ. Нэг мүүдийг нөгөө хүний ингээд хувцснаас нөгөө ч байдгаараа зуурсан баг. Тэгсэн чинь нөгөө мүүдийгод юу ингээл тэр хүүхэд ингээл араас нь зуурцсан та нэг хүүхэд аюу сонио харагдана та нэг хүүхэд нөгөө хүний араас нь ингээд зуурцсан. Мүүдийгод тэр сүм рүү орж ирэхэд хүмүүс ерөөсө хэн саад хийгээг байгаа. Ягаад өгтөр тэр чинь гол хүн шүү дээ. Тэгээ нэг хүүхэд түүний хувцснаас нь байдгаараа зуурцсан байгааг харангуйтаа мүүдэтэ явж байна гэдээ оруулсан баг. Насын ч асуугаагүй. Тэр хүүхэд тэнд ороод нөгөө хувцсын зурж оржсэн хүн чинь ингээд тайз руу гараа авчихгүй чинь мүүдийг байсан байж таа. Түүнд олдсон үнэхээр яг тийм сайхан боломж байсан гэдэг тэр харсан ба. Яг тэрнээс хойш 15 жилийн дараа нэгэн 30 настай залуухан пастор тэр сүмийн тайзан дээр үсрээл гараад ирсэн байгаа өөрийгөө танилцуулах гэж. 15 жилийн өмнө мүүдийн хормоноос хувцснаас зуураад орж ирж энэ заланд орж иржсэн тэр хүү бол би байгаамаа гэж хэлсэн байна. Тэр залуу маш олон тийм залуучуудыг өөрчилсөн тийм ээ эзэн лөө эргүүлсэн тийм гайхалтай үйлсийг хийсэн хүн болсон байна. Тэр мүүдийн одоо тэр гол номлогч одоо яг тэр одоо оройн арга хэмжээний гол хүний хувцснаас зуураад тэр хүүхэд тэр танхимд орж чадсан юм байж. Тэгвэл та Есүсийн хормоноос зуурсаар үл та хаашаа орох вэ? Түүний байдаг газар руу очино гэсэн үг байхгүй юу? Би энэ тухай ярих гэдэг. Тэгээд өнгөрсөн одоо энэ чинь 2015 он гэдэг чинь одоо ер нь бараг л 22 жил гарan өнөөдөр анх сүмд ирсэн цагаас хойш те Христэд дээр ирсэн цагаас хойш 22 жил гарan өнгөрлөө. Энэ хугацаанд юу ис болох вэ? Тийм ээ алдаж онох, унаж, босох тийм үе зөндөө байлаа. Харин хамгийн гол энэ он жилүүдийн туршид те ингээд дандаа намайг авч явж ирсэн энд зогсоход хүргэсэн тэр зүйл бол Бурхан намайг тэр хайрладаг, инэрдэг, уучилдаг гэдгийг би итгэдэгээс болж байгаа. Тэр таныг хэн байснаас ч биш өнөөдөр та түүнд итгэж байгаа бол та тэр таныг яг өөрийнхөө хүүхэд шиг хардаг. Иохан 1-р бүлгийн 12 дээр өөрийг нь итгэн хүлээн авсан болгоныг Бурханы хүүхэд болох эрх түүнд байд юмаа гэж хэлсэн байна. Есүс Христэд итгэсэн бол та Бурханы хүүхэд. Есүс Христэд та итгэж байгаа бол та Бурханы хүүхэд. Тэгвэл тэр таныг яг өөрийнхөө хүүхэд шиг хардаг байхгүй. Бид тэр хүүхдээ буруу юм хийлээ гэж гэрээсээ өшгөлөөл хөөгөөл гаргаа алтайстаа чи там руугаа зайл гэж хэлэх үү? Бид тэрийг засч авахыг бодно. Бид тэр хүүхдээ бид нар өөрт тийм ээ уучлаж, энерж тэрийг засахын тулд бид нар хайр дотор түүнийг сургамжлах болно. Яг энэ шиг өнөөдөр та магадгүй энэ өдөр ирэхдээ яг л энэ Есүс дээр ирсэн энэ эмэгтэй шиг олноос зүхтаж таны хувийн амьдрал хэн нэгэнд ил гарчих үдэ гэж үхтлэн айж олон зүйлийг нуун далдлаж бас олон муу зүйлсүүдийг хийгээд сэтгэлдээ зовлонтой явж ирсэн бол би одоо танд хэлхийг хүсэж байна. Есүс таныг энэ цагт хүлээж өөртөө яриасаа гэж өөрийн нүглээ гимшээсэ гэж тэгээд түүгээр дамжуул шинчлэгдээсэ гэж тэгээд түүний гараар таны амьдрал бас эдгэгдээсэ гэж тэгээд түүнээс ирдэг мөнхийн амийг аваасаа гэж Есүс одоо таныг хүлээж байна гэсэн үг.
тэр өдөр бүр бидний хүлээждэг. Есүс рүү залбирахаар суух бүрт чинь тэр хүлээж байсан байна гэдгийг та мэдрэх болно. Би таныг өдөр бүр түүнтэй залбираасаа гэж хүсэж байна. Өдөр бүр түүн лүү хандаж, ярьж, сэтгэл зүрхээ уудлаараа гэж хүсэж байна. Есүс танаас хүсэж байгаа зүйлийг та 100% биелүүлж чадахгүй байж болно. Харин дахиад гуугараа. Эзэн минь би төгс биш байна. Би яг таны надад даалгасан үүргийг биелүүлэхэд би бүрэн биш байна. Намайг өөрчлөөч, намайг шинжлээч. Надад хүчийг өгөөч. Миний амьдралын энэ хэсэг эвдэрсэн байна. Энэ хэсэг нь өвчтөй байна. Намайг эдгэж өгөөч. Та намайг босгож өгөөч. Намайг засаж өгөөч гэж бурхнаас гуйгал. Есүс танд хайртай учраас тэр хийж өгөх бол. Амен. Би танд бас хэлье. Өнгөрсөн амьдралуудынхаа өдрүүдийнхаа төлөө би таныг талархаасаа гэж хүсэж байна. Зовлон болгон утгатай бэрхшээл болгон биднийг шангалж, төвчээртэй болгож, ухаантай болгон тулд ирдэг. Санаа зовнилтуудыг ардаа орхиж, итгэлтэй байхад таныг суралцаасаа гэж Библи бидэнд өгөгчсөн. Бүгдээрээ хамтдаа эзэн лөө хандан залбирцгаая энэ цаг. Өнөөдрийн энэ хичээлийг сонсож байхад, энэ сургаалыг сонсож байхад таны дотор ингээд төрсөн яг тэр бодлын дагуу би таныг залбираасаа гэж хүсэж байна. Магадгүй та Есүст анх удаага ярих хичээж болно. Миний болоод өөр олон хүмүүсийн тийм ээ туршиж үтсэн тийм залбирал байна. Есүсээ би таныг мэдхийг хүсэж байна. Амьдралд минь орж ирээч. Таны зүйлсүүдийг ойлгоход, харахад надад туслаач. Яг ингээд ярихад Есүсийг дуудаарай. Амьдралдаа орж ирэхийг гуугаарай, ураарай. Амьдралд чинь өнөөдөр түүний тусламж хэрэгтэй бол түүнд өөрийн мотрыг хүрээсэй гэж би таныг залбираасаа гэж хүсэж байна. Өдөр хамтдаа эзэнд хатан залбирцгаая.